Тэгэхээр би өнөөдрийн энэ үүсэт байгаа асуудалтай холбоотой бас санал гарах гэдэг. Одоо нэгэн тийм төсвийн тухай хуулийн дээр өөрчлөлт орж байгаа дээр бас нэг өөрчлөлтийг оруулах яасан юм бэ гэдэг л ийм санал гарах гэдэг. За ягаад тэгэхээр өнөөдрийн энэ үүсэт байгаа асуудал бол яг энэ сонгуулийн жилтэй холбоотой. Сонгуулийн дараах шин засгийн газарт бүрдсэнтэй холбоотойгоор үүсэж байгаа асуудлаа гэж ингэж харж байгаа. Сонгуулийн дараа шин засгийн газар бүрдээд за шин засгийн газар маань бүрдсэнтэй холбоотойгоор өнгөрсөн 7 сард бол нилээдгүй бас ажилтай нилээдгүй одоо ачаалалтай ажилласан. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр, төсвийн тодтогол, за төсвийн гүйцэтгэл гэх мэтлэн ингээд маш олон бодлого баримтчгүүдээр ажилласан. Ингээд 8 сар тэрийг улсын хурлд өргөн барьсан. Ингээд 7-8 сар тэр чигээрээ ингээд ачаалалтай засгийн газар маань ажиллаж хагаад шинэ хуулийн одоо төсвийн тухай хуулийн дагуу 9 сарын 1-нд дахиад дараа жилийнхээ төсвийг өргөн барих юм болчиход байгаа юм. Тэндээс холбоотойгоор би юу гэж ярих гэж байгаа юм хэрэг зэрэг энэ засгийн газар яг дөнгөж байгуулагдаад өргөн барьсан төсвийн төсөл дээр бол маш их том бодлогын өөрчлөлтүүд орж ирсэн. Бодлогын өөрчлөлтүүд орж ирсэн. Сангийн бодлого дээр нэлээдгүй том өөрчлөлт орж ирсэн. Орлогын зарлагын тэнцлийн гэх мэтлэн нэлээдгүй өөрчлөлт орж ирсэн. Дээрээс нь одоо төсвийн гүйцэтгэл сайн байсантай холбоотой төсвийн орлого, зарлаг, алилийн нэмэгдүүлж тодтохлоор орж ирж өгсөн баг. За бидний өнөөдрийн үүсэт байгаа асуудал яг эндээс эхэллээ л гэж би ингэж харах гэдэг юм. Эндээс эхэллээ гэж харах гэдэг. За тийм учраас бол бид нар цаашдаа энэ төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулаад сонгуулийн дараа төсвийн дотогтол хийхээр бол төсвийн ерөнхийлөн захирагч хооронд нь төсөв шилждэг ийм харилцааг л төсвийн дотогтолоор оруулж ирж өгдөг. Ийм харилцааг бас энэ төсвийн тухай хуулийн дээр нэмэлтээр оруулж ирж өгвөл ямар вэ гэсэн ийм саналтай байна маа. Замун төсвийн тодтоглыг дагаад бидний төсвийн хүрээний мэдгдлийг бас оруулж ирж байгаа. Төсвийн хүрээний мэдгдлгүүд бол дунд хугацааны төсвийн бас тогтвортой байдлыг хангадаг. Бизнес энэ нийгмийн бас тогтвортой байдлыг хангадаг юм хамгийн гол зүйл. Ингээд төсвийнхөө тодтоглыг дагаад төсвийн хүрээний мэдгдлийг бас давхар өөрчлөлт оруулж ирж байгаа. Энтэй холбоотойгоор нөгөө нэг орлого зарлага нэмэгдэх асуудал бас дахиад давхар боломжийг нь бий болгоод өгчөж байгаа. Инглээр би юу гэж ярих гэж байна гэхээр зэрэг мөн төсвийн тухай хуулиндөө өөрчлөлт оруулаад төсвийн хүрээний мэдгдлийг зөвхөн дайн байлдаанч гэдэг юм онцгой нөхцөл байдал үүссэн эсвэл төсвийн одоо орлого бийлэхгүй байгаа ийм одоо яг нөхцөл байдал дээр тодорхой нэг 2-3 нөхцөл байдал дээр төсвийн хүрээний мэдгдэл дээр өөрчлөлт оруулж ирдэг ийм харилцаануудыг бас хуулинд оруулж ирж өгөх шаардлага байна гэж ингэж харж байгаа. Ингэхгүй бол манай энэ төсвийн асуудал цааш та сонгуулийн жилийн дараа давтагдаад давах бас ийм боломж байна уу? Боломж бас үүсэхэр байна уу гэж ингэж харж байгаа. Бид нар нэг удаа нэг асуудлыг шийдэх биш. Угдуургаар нь, угс хүрээр нь асуудлыг шийдэх ийм шаардлагатай байгаа гэж ингэж харж байгаа. Тийм учраас төсвийн тухайн хуулийг орж байгаа энэ үед нь саяны хоёр заалтыг нэмж оруулах бас ийм санал гаргаж байна. Шаардлагатай бол зарчмын зөрүүтэй санал гаргаад гишүүдээ санал болгоо явах юм саналтай байна. Баярлалаа. Заавал гишүүнээ. Одоо заавал гишүүнээ. Төсвийн тодтоглох 5 шаардлага байгаа. Төсвийн хууль дээр байж байгаа. Тэрний нэг нь гол шаардлага бол төсвийн ерөнхийлөн захирч хооронд одоо төсөв шилжүүлэх бол гэд нэг залт мөн байхгүй. Тийм учраас таны хэлээд байгаа тэр орлого мөн ялгаа байхгүй бүгд байж байгаа. 5 одоо нөхцөл үүсчээ төсөв тодтохно гэсэн дэр бүгд байгаа. А 2 дугаарт байна. Нэмэлт өөрчлөлтнөр бол хөндөөг асуудлыг гаргаж болдоггүй. А шинчилсэн найруулга юм аль эсвэл шинэ хуулийн төсөл дээр бол болдог учраас бид нар энэ удаа бол яг энэ хүндсэн асуудлаас өөр асуудлыг бол одоо хөндөх бололцоог вэ гэдэг хэлий.